Самбацны үзэгчтэй та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. X35 үе тоог та бүхэнд шинэ дугаараа хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд мэдээж заяа Расти хүрэлцэн иржээ. За тэгээд мэдээж дэмжин ажиллагч Манай брендийн хамт олондоо талархснаа илэрхийлье. Мэдээж хамтран ажиллах бүх байгууллага хамт олон спонсоруудад бол бид бүхний үйл алгуул үргэлж нээлттэй байгаа шүү гэдэг хэлэх нь зүйтэй баха. За тэгээд 2018, 19 оны турш бол маш олон кино уран бүтээлүүд хүлээлттэй байсан. Хүлээлтийг эцсуулгаж кино уран бүтээлүүд эхнээсээ үзэгчдийн хүртэл болсоор байгаа. За тэгээд өнгөрсөн цагуудад бол өгчтөрхөн хэдхэн цагийн өмнө бол Game of Thrones-ы 8 дугаар бүлгийн шинэ ангиуд ингээл олон нийтэд хүрээд эхэлж эхлэе. Тэгээд маш олон ярих сэдвтэй буу хаалгах яриатай ийм шинэхэн дугаар бол 5 хүнд хүрэхэд бэлэн болж байгаа. Box office-ийн 5 киног тавилтсуулна. Тэгээд шинэ сонирхолтой мэдээллүүдийг багслан хүргээд хамгийн сүүлд нэвтрүүлгийн төгсгөл манай Расти маань өөрийн кино ревю хийх ёстой байгаа. Тэгээд энэ бол надгүйгээр баг өөрөө 5 хүндээ бол удирдах сонирхолтой байдлаар мэдээллүүдийг хүргэхээр бол бэлдсэн байгаа гэдгийг та бүхэн бас онцгой нэг дугаар хүргээд бэлэн болж байна. За өнөөдөр ярилцах юмнууд нэлээд их байгаа. Сонирхолтой бас дугаар болох нь тий. Тэгээд Game of Thrones-ийн ревюгийг туснаа бол манай Cannes Lounge бол хамтарч ажиллаж ивент итгэж ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь киноны орчин гэж байгаа шүү тий. Ер нь кино үзэх, кино урлыг дэмжих айгүй сонирхолтой орчин бүрдүүлсэн гоё газар байгаа. Тэгээд бид нар бас хамтарч ажиллаж байгаа. Зөвхөн одоо дараагийн Game of Thrones-ийн бүх дугаарын ревюгийг X35 нэвтрүүлгээрээ хийн. Мэдээж тусад бас YouTube дээр оруулна. Тэгэхээр тэрэн дээр бүгдээрэн дээр манай Cannes Lounge хамтарч ажиллаа. Дээрээс нь бас сонирхолтой юм гэх юм бол нийт өдөр болгоны орой 9 цагаас Cannes Lounge дээр Game of Thrones-ыг одоо шинэ ангитай холбогдуулсан гоё хилцүүлэг pop quiz тэмцээнүүд явагдаж байгаа. Тэгээ өчигдөр бол манай үйл ажиллагааны заана 30-40 хүн ирсэн бах нэлээд сонирхолтой гоё болоод өнгөрсөн. Тэгэхээр 7 хоног болгон бас болно. За тэгвэл эхний уулзалтууд юм байгаа юм чинь дараагийн уулзалт бол за тэгэл айхтрал юм болох байлгүй дээ. Тийм шүү дээ. Ангин аймаг болоод ирэхтэй, чанган болоод ирэхтэй. Хүлээлт их байсан. За тэгэл яг энэ Азийн бүсийн цагийн бүсчлэр бол яг өглөө гарч таарад байгаа учраас үзэхэд их хүндрэлтэй байгаад байгаа. Гэхдээ орой найз нөхдөөрөө ингээд манай залуучуудаа нэгдээд яг үзлэгээч бас давхар хийгээд сэтгэлдээч бас давхар үзлэг бол байхгүй шүү. Үзлэг байхгүй бас буруу мэдээлэл шүү. Үзсний дараа цуглаж байгаа. Тий, цуглаж байгаа. Энэ сонирхолтой үйл явдалтай та бүхэн хамтдаа байхыг хүсэх юм бол Расти Talk-тай хамтдаа байгаарай. Бас холбогдоорой гэж та бүхэндээ бас хэлхэн зүйд ах мөн Cannes хамт олондоо талархлаа илэрхийлье. Тэгээд манай Монголын бас кино урлагт бас өндөө өмнө оруулж уран бүтээлч бас ажиллаулж идэг гэсэн мэдээлэл бас байгаа. Бүгд дамжил үсье. Бас ийм гоё кафе лаунж нээсэнд бас баяртай байгаа шүү. Тэгээд удахгүй бас очноо. За тэгээд нэвтрүүлгээ ер нь бол цаг их давчуу. Ер нь 1 цаг хугацаа чинь ярихад бол нэлээд бас хурдан хөрөндөг учраас мэдээлэл шуурхайлаа гэж бодож байна. Box office-ийн шилэг 5 киног та бүхэндээ товчхон танилцуулаад эдгээр кинонуудаас онцлог кино уран бүтээлийг дараа нь та бүхэнд ярих болно. Ингээд Box office-ийн шилэг 5 киног та бүхэндээ хүргэж байна. Something very rare. You have wonder. You can do it, Dumbo. Show 'em. Fly, Dumbo. Fly. Baby of mine. Are you happy, Mommy? I should never have shown you that place. But you did. If you cheat death, there's a price to be paid. I needed more time with her. Sometimes dead is better. Mankind's best and only hope. I thought we were supposed to be fighting monsters, not working with them. Who you calling monster, pal? You look in the mirror recently? He's an asshole. Sorry! I interrupt! On the contrary, you've arrived just in time.
boss of me. Say one more thing, I dare you. You're too fat for that skirt. Okay, see, I've been looking at you like a little girl, but you a grown-ass woman. We have a BMW situation. Black mama whooping. I told you not to test me. Yes, start spanking your kids. Remind me of my mama. You've run from foster homes in 6 counties. I can take care of myself. When you're 18, give these people a chance, because that's what they're giving you. Sorry about your window, but you're welcome for not getting robbed. Oh, hey, what's up? I'm a superhero. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Романо амьдралдаа тоглолт хий. Дөнгөж та бүхэнд өнгөрсөн 7 хоногт ашиг орлогоороо эхний 5 орсон кино уран бүтээлүүдээс танилцууллаа. За энэ дундаас шинэ кино бол мэдээ Lidl, за Hellboy байгаа. За өнгөрсөн 7 хоногт бол Shazam нээлттэй хийсэн. За эдгээр кинонуудаас Hellboy болон ганцхан кино уран бүтээлүүдийг онцлоё гэж бодож байна. За Hellboy Lionsgate студийн Hellboy кино нээлттэй хийсэн. Өмнө нь бол мэдээж бидний сайн мэдгээр одоо Мексик найруулагч Оскарын шагналт Guillermo del Toro өмнөх одоо шүмэн 2 анги уран бүтээл хийжсэн. Тэгээд тухайн кинонууд бол нэлээд юу сайтай байсан. Үнэлгээ сайтай, фэнүүд бас нэлээд сайн өрсөн кинонд орсон байсан бол энэ киноос нэлээд үнэлгээ муу орж ирсэн. Бас нэлээд сул кино болсон байна гэсэн ойлголт бол байгаад байгаа шүүмжлэгчд бол бас нэлээд хатуухан тийм ханджээ. Тэгээд орлогоч гэсэн нээлтийн одоо 7 хоногт 12 сая долларт орж ирнэ гэдэг бол энэ маш том бүдрэлэг бүдэрж байна гэж хэлэхэд бол буруудахгүй бах. Тэгээд студент нь бол мэдээж ядарч нэг 20-оос 30 сая долларын нээлтийг бол хүлээж исэн гэсэн ойлголт байсан. Тэгэхээр нэлээд л одоо дампуурхан цаашаа нэлээд л алдагдaltaй л уран бүтээл болж байна. Тэгээ энэ киноны найруулагч өөрөө бас яг иймэрхүү төрлийн кино, бүрийн хэмжээний кино гэхлээр ч бас их тийм бүүн болсон кинонууд их цөөхөн байд юм билээ шүү дээ. Тийм, Neil Marshall-ийн хувьд хэд хэдэн кино уран бүтээлүүд байлээ л дээ. Тийм, ер нь яг бүрийн хэмжээний киноны хувьд бол нэг тийм мундаг кино найруулсан бол цөөхөн. Гэхдээ мань хүний карьерийнх нь одоо CV гэж ярьдэн шүү дээ. Гол юм нь бол телевизийн цувралууд. Телевизийн цувралын нэлээд олон шилдэг цувралын шилдэг ангиуд. Одоо чинь бидний өнөөдөр ахчих Game of Thrones-ын хүртэл анги найруулж исэн ийм уран бүтээлч байгаа уул нь бол гэхдээ энэ кино нэлээд одоо тархал бас юм шиг байл. За, Shazam бол үзсэн баг. Shazam бол манай үзэгч залуучууд бол үзсэн. Одоо сурагчтай амралтыг сая хэдэн 7 хоног 2 хэдэн өдөр бол театр бол завгүй байсан байлгүй дээ. Тийм. Тэгээ яг таарсан кино тий 10 жилийнхэнд бол яг гоё таарсан байсан. Тэгээ тэглээгээд муу кино гэсэн үг биш. Хамгийн гол нь үнэхээр инээдтэйс өөрөө ч гэсэн үзсэн баг тий. Сонирхолтой байлаа. Ер нь бол яг тэр юм хүүхдийн характерыг гаргана гэдэг бол жүжигчний хувьд бол их хасар их ур чадвар шаарддаг шүү дээ. Тэгээ тухайн дээр одоо өсвөр насны тэр хүүхдийн характерыг бол том залуу Shazam-ыг гаргана гэдэг бол бас сонирхолтой шийдэл байлээ. Тэгээд ер нь бол инээсээр байгаад гэр бүлээрээ гоё кафег мэдэрсээр байгаад тэгээд супер павер хүчийг яаж эзэмшүүл. За хэрвээ тэрийг супер бүрэн эзэмшүүл за цаашдаа юуж болохыг бол таашгүй тийм сонирхолтой кино уран бүтээл бол гарсан ба. Тэгээд дараагийн цувралууд нь бол хийгдэн бол тодорхой. Тий. 20 дугаар ангийн хийнэ гэж тэгжсэн. Тэгээд айгүй сайн кино болсон байлээ. DC Talks нэвтрүүлгийн маань 2 дахь дугаараар яг энэ киноны ревю бид нэр хийсэн байгаа. Dolgion-оор орж сонирхоорой. Тэгээд ер нь бол айгүй хөгжилтэй гоё кино болсон. DC-гийн бас нэлээд дээгүүр орох. Миний хувьд бол яг Wonder Woman-ыг дараал 2-т оруулаад байгаа. Одоо DC-гийн кино уран бүтээлүүд бас чанар чансаа ингээл нэмэгдээл яваад байна. Тийм. DC гэдэг нь болохоор 2013 оны Man of Steel киногоор эхэлснийг ярьж байгаа. Тийм. Түүнээс Dark Knight энэ тэрийг болж байна. Тийм. Тэгэхээр ямар ч хэлсэн өнгөрсөн 7 хоногийн бокс офисын 5 кинонуудаас онцлог нь Shazam байлаа, Lidl байлаа, за Hellboy. За тэгээд эндээс бол Dumbo байна. За Pet Sematary бол бас нэлээд бас ам сайтай явж байгаа юм кино уран бүтээлийг бол та бүхэн бол өнгөрсөн дугаарууд бол мэдээлэл авсан. Тийм, Pet Sematary одоо Stephen King гэж алдартай аимшиг одоо уран зохиолч тий. Зохиолч хүн. Тэгээд тэрний зохиол энэ 88 онд үлээд гарсан бас кино байд юм байлаа. Тэгээд энэ кино бол нэлээд сайн болсон байна. Үнэлгээ сайтай байлаа. Нэлээд сайн болсон байна. Нэлээд аимшигтай. Дээрээс нь яг номных нь одоо тэр шүнсийг одоо яг номных нь дагуу зохиолоор бол биш. Жохон өөрчлөлттэй. Гэхдээ номных нь яг тэр шүнсийг гой хадгалсан байна гэсэн. За ингээд бокс офисын 5 киног та бүхэнд танилцуулаад үргэлжлүүлээд шин сорилттой мэдээллүүдийг багсан та бүхэндээ хүргэх гэж байна. За тэгээд энэ
Ирэх жилүүдэд бас нэлээд том скрин том дэлгэц бас нэгтгэж байгаа гэдэг мэдээлэл бол байгаа IMAX-тай холбоотой тийм үү. Энэ талаар ямар мэдээлэл байгаа вэ? За энэ дээр ийм сонирхолтой мэдээлэл одоо Slash Film гэдэг кино сайт киноны мэдээллийн сайтн дээр орсон байсан. За энэ юу вэ гэхээр дэлхийн хамгийн том IMAX дэлгэц 2020 онд Герман улсын Леонберг хотод нээгдэнэ гэсэн мэдээлэл байсан. За энэ дээр бол одоо IMAX компани CEO бас ярилцлага өгсөн байсан. За дээрэс нь Lockman Film Theater-д B3B ч юм уу. Герман юм айгүй урт Герман. Тэгээ энэ компани бол бас одоо захирлан бас ярилцлага өгсөн байсан. За энэ дэлгэц нь болохоор айгүй сонирхолтой юм байна. Юу вэ гэхээр за Boeing 737-оос өргөн буюу 38 метрийн өргөн дээшээгээ 22 метрийн өндөртэй ийм том дэлгэц болол нээгдэх нь байна. За одоогийн байдлаар дэлхийн хамгийн том дэлгэц бол Сидней хотод байдаг юм байна. За тэр нь 37 метрийн өргөнтэй 21 метрийн өндөртэй байдаг юм байна. Тэгэхээр энэ бол 2020 онд нээгдэхээр дэлхийн хамгийн том одоо IMAX дэлгэц болох юм байна. За тэгээд ерөнхийдөө дундаж IMAX дэлгэцийн стандарт бол 22-ыг харьцан 16 метрийн одоо хэмжээтэй байд юм байна. Тэгэхээр энэ бол IMAX ч өөрөө мундаг том тийм ээ. Тэгэхээр энэ бол тэрнээс дахиад бараг 10 шахуу хөдөлж дээ метр ийм том болохоор нэлээд л одоо мундаг том дэлгэц болох нь. Германд байдаг монголчууд маань очиж үзээрэй 20 онд тий. Тэгээ энэ зориулсан кино уран бүтээлүүд хийгдэнэ гэхлээр бас бүр сүртэй байгаа шүү дээ тийм ээ. Одоо юу гэдэг Avengers гэдэг юм одоо юм сонирхолтой кино уран бүтээлүүдийг яг тийм том дэлгэцэн дээр үзнэ гэдэг бол нэгдүгээр том кайф гой мэдрэмжийг бол өөх болов. За би энэ дээр жоохон андуурсан юм биш үү? Шинэ дэлгэцэн хамгийн өргөн нь болох юм байна. Хамгийн том нь биш. Яагаад вэ гэхээр юугаар юм байна л да. Өндөрөөрөө Сиднейд байдаг анимений дурдсан дэлгэц болохоор өргөөрөө болохоор 36 метр. Уул нь бол Германых нь 38-аар нээгдэнэ. Гэсэн чинь юуных Сиднейх өргөө одоо дээшээгээ өндөр нь 29 метр юм байна. Бүр бараг дөрвөлжин шахуу. Тийм байна тийм. Одоо өргөнхөөс л ийм дөрвөлжин шахуу дэлгэц юм байна л да. Тэгэхээр яг хөө метр квадратаа хамгийн том нь өргөнөөрөө хамгийн том нэгдэх юм байна. Яг Германдхан дэлгэц байна бол яг өндрөөрөө бол биш юм биш үү. Тий. За ямар ч байсан иймэрхүү сонирхолтой мэдээллүүд кино урлагийн салбарын кино урлагч одоо тэгээ технологид ялч уйлдсан урлаг учраас технологи яаж хөгжнө тэгээ кино урлагийн гайхамшиг өшөө гоё хэлсээр байх болно. Тэгээд Монголд энэ мэдчлэн олон гайхамшиг мэдрүүлсээр байгаа бүх кино театрын одоо удирдлагууд инженер техник ажил бүгд нь бас талархснаа илэрхийлээ. Ийм гайхамшигтай бүтээлүүд бас Монголын үзэгчдэд өргөөд байгаа. Нийт хамт олон нас талархснаа илэрхийлье. За удахгүй тэгээд энэ мэдсэн том дэлгэцүүд бол нэгтгэл үүдээ Монголд. Монголд одоогийн байдлаар бол 2 премиум large дэлгэц байгаа. Нэг нь laser, нэг нь IMAX дэлгэц байгаа. Тий. Энэ жил чинь өргөөгийн 10 жил явж байгаа. За кино театрууд маань бас их амжилттай ажиллаж байгаа. За дараагийн сонирхолтой мэдээлэл бол Star Wars болоод Marvel-тай холбоотой сонирхолтой материалууд бид бүхнийгээ хүрсэн ирсэн байгаа. За Star Wars, The Clone Wars киноны шинэ мэдээллүүдийг за энэ болохоор энэ илүү том мэдээлэл нь юу гэхээр бид подкаст нар нэлээд дэлгэрэнгүй ярьж байгаа. Юу гэхээр одоо стриминг сервис гэдэг байгаа шүү дээ. Кино урлагийг нэлээд өөрчлөж байна. Технологитойгоо сайн холбоотой ярьж байсан. Тэрний нэг хэсэг бол нэг хэсэг бол одоо стриминг тийм. Тэр юу вэ гэхээр одоо Netflix, Hulu, Disney одоо энэ одоо манайхаар бол Look TV байхгүй юу. Тэгээ ер нь бол тийм ийм одоо үйлчлэгнүүд бол одоо эрчийг авч байгаа. Энэ бол одоо кино урлаг, кино телевизийн цувралыг одоо үзэх гол одоо юу сувг нь болчиход байгаа. За энэ дээр бол хамгийн том өрсөлдөгчөөр одоо Netflix-ийн хамгийн том өрсөлдөгчөөр Disney-ийн өөрсдийнх нь одоо ийм стриминг сервис орж ирж байгаа. За тэр бол Disney Plus гэдэг нэртэйгээр сайхан зарлагдсан. За тэгээд өчигдөр бол аль биесээр бас мэдээлэл гарлаа. За тэрэн дээр бол 11 сарын 12-нд дэлхийд даяар Disney Plus нээлттэй хийх нэ. Одоо ингээд үйлчлэгч хэрэглэгчид маань Disney Plus-ыг үзэх боломжтой болох нь. За энэ дээр бол Pixar, Star Wars, Marvel, Disney мэдээж өөрсдийнх нь классик, National Geographic өргөжчлөө шүү дээ. National Geographic тий бүгд орж ирж байгаа. Ер нь бол. За тэгээ мэдээж Fox-ийн контентууд бүгд орж ирж байгаа. За энэ дээр бол шин одоо эхний жилдээ буюу одоо энэ жилийн 11 сараас дараа жилийн хавар хүртэл шин одоо контентууд зөндөө цацагдана. За тэрнээс зүгээр яг онцлоё гэж бодсон юм. Зөв. Тийм. За энэ онцлог контентуудын нэг нь бол Star Wars Clone Wars байгаа. За энэ бол өмнө нь бас нэлээд фэнүүдэд хүрсэн маш чанартай, маш сонирхолтой гоё одоо зураг анимашн зураг байсан. Гэхдээ тухайн үедээ бол яг төгсгөлийг нь аль биесээр хийж чадлагүй цуцлсан. Яг төгсгөл нь бол зориулж хийгээгүй. Тэгээд маш олон жилийн хүлээлтийн эцэст бол яг Clone Wars зураглыг яг төгсгөлийн бүлгийг бол одоо гаргахаар болсон байна. За энэ бол нэг гоё мэдээлэл нь байгаа.
Star Wars-ийн фэнүүдтэй мэдээж энэ жил бол Star Wars-ийн одоо сүүлийн анги. Энэ жил олон сүлтэй байгаа шүү дээ. Тийм 77 онд эхэлсэн Star Wars-ын цуврал маань сүүлийн анги гарах гэж байна. Тэгэхээр энэ бол бас сонирхолтой. Дээрэс нь энэ жилдээ багтаад Marvel-ийн animation цуврал гарна. Тэр нь юу вэ гэхээр What If гэдэг нэртэй цуврал гарах юм. Энэ болохоор айгүй сонирхолтой би бас үзэгчтэй жоохон тайлбарлаад өгч гэж бодож байна. За Marvel Comics дээр бол What If одоо хэрвээ тэгсэн бол яасан бол гэсэн юм утгатай тийм. Ийм одоо цуврал бол ингээд хаяа гардаг байсан. Хаяа гардаг. Зарим нь цөөхөн хуудастай, зарим нь олон хувилбартай. Энэ яадаг вэ гэхээр ерөөсөө л үзэгч уншигчдын юм сонирхолтой асуултууд байдаг шүү. За жишээ нь Captain America одоо Thor-ын алхахыг өргөжүүл яах вэ гэдэг ч юм уу. Тэ одоо DC дээр ярих юм бол жишээ нь юу гэдэг чинь нөө Superman Орос дунчуул яах вэ гэдэг шүү дээ. Тэр шиг Marvel-ийн юм сонирхолтой комикод явдаг байсан. Одоо үндсэн сторитойгоо холбогдохгүй. Тэгэхээр энэ What If гэдэг одоо сонирхолтой айдиагаар анимашн цуврал хийж байгаа юм байна лээ. Тэгэхээр энэ дээр хамгийн гоё юм нь бас энэ дээр гоё юм нь одоо том дөрүүд нь шүү дээ. Captain America, Iron Man юу гэдэг те. Тэр дөрүүдийг бүгдээрээ манай үндсэн жүжигчтэй шүү дээ. Одоо Marvel дээр тоглож байгаа жүжигчид нь бүгдээрээ өөрсдөө дуургалсан юм байна лээ. Тийм. Тэгэхээр айгуу сонирхолтой. Тэгсэн мөртлөө яг үндсэн universe-тэй холбогдохгүй. Тусдаа янз бүрийн юм сонирхолтой санаануудыг хүндсэн. Одоо жишээ нь Captain одоо Steve Rogers Hulk болчихвол яах вэ гэдэг чинь. Тийм юм сонин төсөөлөөгүй юмнууд гарч ирэх юм байна. Тийм боломжтой гэсэн. Тийм боломжтой тийм ээ. За тэгвэл Marvel-ийн олон бааtruуд ер нь сонирхолтой контентууд, уран бүтээлүүд араасаа бол одоо ингээд магадгүй нэг юм ертөнц одоо Avengers Endgame за Game of Thrones бүх юм ингээд дуусчлаа нэг хэсэг ингээд дүн болчих юм шиг бол төсөөлж ирсэн бол үгүй байна. Ийм мэдчлэн шин юм universe ертөнц гэдэг юм уу шин адал явдал одоо сэжмүүдийг бол ингэж гаргаж ирж байгаа байна. Сонь юм сэдий шүү дээ. Тэгээд дараачлаас нь одоо Falcon Winter Soldier 2 цувралтай, Loki цувралтай, тэгээд Wanda тэгээд Vision 2 те Wanda буюу Scarlet Witch гэдэг үр байдаг шүү дээ. Тэр хоёр бас цувралтай болно гэдэг байгаа. Дээрээс нь Rogue One гэх кино байдаг шүү дээ Star Wars. Тэрний Cassian Andor гэдэг үр байдаг. Diego Luna'га маш гоё жүжигчин тоглосон, Мексик жүжигчин тоглосон. Тэр дүр бас цувралтай болж байгаа Star Wars дээр. Гэхдээ тэр нь дараачлаас одоо энэ Disney Plus дээр. Тийм. Тэгэхээр одоо бид нар ингээд Netflix хэрэглэдэг бол том өрсөлдөгч гарч ирж байгаа гэж хэлж байна. Тийм. Netflix-ийн өрсөлдөгч. Энэ Netflix бас сүүлийн үе жоохон эвгүй байгаадгаа сурагтай байсан тий. Тийм. Одоо энэ нэг Warner Bros ч өөрсдөө Disney одоо стриминг сервистэй болсон. Apple бас одоо хийж байгаа. Apple TV Plus гэж хийж байгаа. Disney Plus байна, Hulu байна. За тэгээд HBO ч өөрсдөө стриминг сервистэй. За CBS All Access гэдээ байгаа. Ер нь бол бараг байж болох бүгдээрээ өөрсдийн стриминг сервис болж байгаа. Тэгээд ирэхэд юу вэ гэхээр Netflix-с одоо Netflix дээр байгаа контентуудаа бүгдээрээ өөрсдийнхөө стриминг авчиж чинь гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Netflix маань бол одоо ориг контент хийх нь илүү их гэж хэлж байгаа. Тэгэхгүй бол одоо жишээ нь Friends-ийг сая 150 саяар үл давж үлдсэн. Гэхдээ 20 он дуусаад биш 19 он билүү дээ. Дуусаад буцаад Warner Bros руугаа явчихна жишээ нь. Тэгэхээр ер нь бол өөрсдөө контент илүү хийж эхэлж байгаа. Өөрсдөө нэлээд чангарч байна. Нэлээд чангарч байгаа маань. Манай Монголын зах зээлж гэсэн нэлээд бас өрсөлдөөнтэй байгаад байгаа. За тэгээд бид бүхний бокс офс болоод X News мэдээллийн болонгууд маань та бүхэндээ хүрэлээ. Хискором рекламны зар сурталчилгаа хамтран ажиллаж байгууллагуудын мэдээллийг хүргэжээд манай Rusty маань өөрийн бие даасан мэдээллийг та бүхэнд хүргэх болно. Энэ бол Game of Thrones 8 дугаар бүлгийн эхний анги. Хэдхэн цагийн өмнө хэдхэн хоногийн өмнө өчтөрхөн гарсан. Тэгээд энэтэй холбоотой юу мэдээллийг та бүхэнд өргөх болно. За тэгээд тэсийг тэмүүлж ийсэн ярилцлага одоо өөрөө өдөрдөж явуулах нь байна. Тэгээд ямар ч байсан нэг олон үзэгчид, фэнүүд энэхүү цаг мөчийг бол тэсийг тэмүүлж ийсэн. Одоо тэгээд 6-7 хоног тий баг сар гаруй хугацаанд амьсгалах энэхүү аваагүй мэдээллүүд, үзээгүй ангиасаа сонирхолтой мэдээллүүдийг тэр бол ганцаараагүй зүйлүүдийг манай Расти та бүхэндээ бол мэдээллийг одоо өргөх болно. Ингээд мэдээллийг хүргэчээд хамтран ажиллаж байгууллагуудын мэдээллийг хүргэчээд ривүүгээр уулзах. За тийм. Амжилт хүсье. За баярлалаа. За ингээд хамтран ажиллаж байгууллагуудын мэдээллийг та бүхэнд өргөчөөд студиутэй манай Расти та бүхэндээ уулзах болно. Нэвтрүүлгийг дэмжин ажлагч Романо амьдралдаа тоглолт хий. Эргүүлж байгаа таатай үзэгчтэй. За энэ удаа Game of Thrones-ийн шинэ бүлэг маань
нээлттэй хийсэн байгаа. Эхний анги гарсан 800 илээ. За 596 өдөр 85 7 хоног хүлээсэн байна. За энэ хүлээлт маань мэдээж дууссан сая 8 дугаар бүлгийн эхний ангийн болол анги бол гарсан. За энэ ангитай холбогдуулаад сэтгэлдээ хуваалцъя гэж бодож байна. За энэ удаагийн ревювийг болол манай Cannes Lounge-ийн хамт олон маань хамтарч ажиллаж ивент итгэж ажиллаж байгаа. За Cannes Lounge нь бол кино урлагийг дэмжих, кино урлагийг кино урлагтай хамтарч ажиллах, уран бүтээлчтэй хамтарч ажиллах, кино гаргах гэсэн маш олон одоо талаас кино урлагтайгаа хамтарч ажиллах юм зорилготой гоё газар байгаа. Тэгээ бид нартай бол хамтарч ажиллаж байгаа. Манай Game of Thrones-ийн одоо шинэ анги гарсан өдөр болгон хэлэлцүүлэг pop quiz маш сонирхолтой яриануудыг өрнүүлэх үйл ажиллагаа бол Cannes Lounge дээр нэгд өдөр болгоны орой 21 цагаас бол болж байгаа. За Cannes Lounge маань бол Олимпийн гудамжинд байдаг Олимп Плазагийн 2 дахь байралдаг ийм газар байгаамаа. За Game of Thrones-ийн 8 дугаар бүлгийн эхний анги бол Winterfell гэдэг нэртэйгээр бол гарсан. За мэдээж 7 дугаар бүлгийн 7 дугаар ангийн төгсгөлд бол Daenerys, Jon Snow хоёр бол Winterfell руу яваад дууссан. Яг одоо үндсэн story бол тэргээ дууссан. Бусад дөрүүд маань бүгдээрээ ерөнхийдөө Winterfell дээр энэ анги дээр бол цуглаж байгаа. За дээрээс нь Cersei Lannister маань бол King's Landing хоттой хэнийг одоо Euron Greyjoy-ыг хүлээж байгаа. За Euron Greyjoy бол Essos TV-с Golden Company буюу одоо хөлсний одоо айрам цэргүүд гэх юм уу да одоо тэднийг бол авчирж байгаагаар яг эхэлж байгаамаа. За тэгээд ерөнхийдөө scene by scene явъя. Одоо юунуудаа үргэлжлүүлээд явъя ярилццгаая гэж бодож байна. За эхний хэсэг дээр бол мэдээж яг анхны одоо анги байдаг Game of Thrones цувралын хаан ширээний тоглоом цувралын хамгийн анхны анги дээр бол бид та бүхэн сайн санаж байгаа бох хин Bran одоо ингээл юмнууд дээр авирал байшин дээр авирал ханнаас тэр одоо хаадын цэргүүд хаан ирж байгааг бол харж идэг. Хин Arya маань бол бас цэргийн юм дуулга өмссөн одоо сэтгэл хөдлөлтөөр бас ингээд тэр хааны цэргүүд айрам ирж байгааг бас хүлээгээд харж идэг юм сонирхолтой хөөрхөн гоё хэсэг байдаг. За тэгээд тэр хэсэгтээ бол өнөөдрийн буюу одоо өчигдрийн маань анги маань бол маш төстэй хийгдсэн байлаа. Маш олон одоо харьцуулагдаж болохоор хэсгүүд байлаа. Яг Роберт Хааны ирдэг хэсгийн ая явж явах жишээний аятай хэсэг байсан. За тэр Winter Town гэж хот байдаг, Winterfell-с урд байдаг. Тэр хот дээр байгаа нэг жижигхэн хүүхэд тэр одоо Unsullied те Daenerys хатны цэргүүд явж байхад тэрийг бол юм сэтгэл хөөрөлдсөн хүүхэд бол модон дээр авираад харж байгаа хэсэг бас байсан. Дээрээс нь Arya бол тэр уулзалтан дээр нь бас хоцорж одоо уулзалтны ирэхгүйгээр дараа нь уулзж байгаа гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм харьцуулсан гоё хэсгүүд бас зөндөө байлаа. За тэгээд энэ анги маань бол бас Winterfell одоо цайзын бунханд бас үйл явдал болж байгаа. Мэдээж ихний анги дээр бас бунханд Лианагийн одоо Ned Stark-ийн дүү, Lyanna Stark-ийн хөшөөний урд бол бунхны урд бол бас яриа өрнөдөг энэ анги дээр бас яг тийм хэсэг гарч байгаа. Төгсгөлд нь бас маш том одоо White Walker-тэй холбоотой, Night King-тэй холбоотой маш том хэсэг бас гардаг. Яг адилхан ерөөхдөө тийм хэсэг бол байсан. За энэ бол адилхан гэлээгээд бас болохгүй гэсэн үг биш. Маш гоё анхны анги яг төгсгөлийн бүлэг учраас бас анхны ангиг санагдуулам юм гоё сэтгэл бас төрүүллээ гэж бодож байна. За тэгээд ангийн хувьд бол ерөнхийдөө нэлээд сэтгэл хөдлөгсөн, сэтгэл хөдлөл ихтэй дээрээс нь маш олон дөрүүд маань удаан хугацааны дараа анх удаага уулзж байгаа, эсвэл анх удаага уулзж байгаа. Би биэндээ таалагдсан, таалагдаагүй маш сонирхолтой хэсгүүд бол айгүй их байлаа. Тэгээд яг мэдээж ихний анги учраас та бүхэн анзаарах юм бол мэдээж шинэ бүлгийн эхний ангиуд дандаа яг тухайн бүлэгтээ болох ч байгаа маш том үйл явдлуудын маш том суурь нь болж өгдөг. Тэгэхээр энэ анги бол бас яг маш том одоо төгсгөлийн бүлгийн маш гоё суурь боллоо гэж бол харж байна. За эхний хэсэг дээр бол Arya Bran хоёр мэдээж хэнийг хүлээж авч байгаа. Sansa Daenerys-ийг Arya Bran, Sansa за тэгээд одоо хойд нутгийнхан бол Winterfell бүгдээрээ Jon, Daenerys за болон хэнийг Tyrion гэх мэт хамт явж байгаа одоо Varys те бүгдээрийн энэ хүлээж авч байгаа юм хэсэг бол байгаа. За тэрэн дээр бол хамгийн сонирхолтой юмнууд мэдээж одоо түрүүн ярьсан би хамгийн анхны одоо Game of Thrones суурлын хамгийн анхны ангитай төстэй юм байдаг. Бүгдээрээ одоо Тинчүү хааныг хүлээж авч байгаа хэсэгтэй адилхан хүлээж авч байгаа боловч энэ хэсэгтэр бол Brandon Stark бол маш хурдан хэлж байгаа юм нь юу гэхээр ийм одоо би бинтэйгээ танилцаад яриа зогсож цаг алгаа биднэрт бол маш яралтай одоо шийдэхтэй асуудал байгаа. Юу вэ гэхээр одоо хэрэм одоо хан тий хан бол нурсан байна. Өгтлүүд бол ханыг даваад гараад ирсэн одоо нураагаад гараад ирсэн байна. Одоо наашаага ирж байна. Бид нар бол маш хурдан нэгдэх ёстой. Энэ бол биднэрт ийм цаг бол байхгүй гэсэн
үгийг хэлээд ерөнхийдөө үйл явдал руу илүү хурдлуулж өгч байгаа гэж хэлж болно. Тэрийг бас үзэгчд маань бас инээдтэй одоо мим болгочихсон байсан. Юу вэ гэхээр Brandon Stark бол хэлэхдээ одоо бид нар 6-хан анги байна, хурдхан үйл явдал руугаа орцгоё гэд тийм одоо тэгж хэлж байна гэдээ бас инээдтэй юм болгоцсон байсан. Тэр бас сонирн байсан. За тэгээд дээрэс нь Winterfell бол агүй олон дөрүүд дахиж уулзж байгаа нь гоёсэн. За тэр хэсэгтэр John Bran 2 дахиж уулзж байгаа сэтгэл хөдлөсөн. Тэрнээс гадна John Arya 2 мэдээж уулзж байгаа нь бол маш сэтгэл хөдлөсөн. John Arya 2 бол 1-р бүлгийн одоо юунаас хойш бол 1-р ангиас хойш бол дахиж ерөөсөө уулзаагүй байсан. За бидний мэдж байгаагаар энэ хоёр дүр маань бол хүүхэд насндаа маш ойрхон дотн өссөн ийм хоёр одоо ах トゥ хоёр байдаг. За энэ хоёр маань бол дахиж уулзсан. За тэрнээс гадна Sansa Tyrion 2 4-р бүлгийн за 3-р анги байна уу да. Joffrey-гийн хуримнаас хойш Joffrey-гийн одоо ягаан хурим гэж нэрлэдэг. Joffrey-г өгсөн Joffrey-гийн хуримнаас хойш бол Sansa Tyrion 2 бол анх удаага уулзж байгаа юм хэсэг бас гарч байгаа энэ хэсэг бол маш гоё байсан. Дээрээс нь энэ хэсгийн одоо dynamic буюу хоорондын харилцаа маш өөрчлөгдсөн байсныг анзаарж байгаа бох. Тэр үед бол Sansa жоохон охин байсан, хүүхэд байсан. Tyrion бол бас энэ улс төрийн тоглоомыг илүү тоглох чадал сайтай ийм том одоо нөлөөтэй дүр бол байсан. Гэтэ одоо бол бас нэлээд өөрчлөгдсөн. Sansa бол мэдээж одоо Winterfell-ийн lady болсон гэдэг ч юм уу. Дээрээс нь энэ хэсгийн диалогыг харах юм бол Sansa одоо Tyrion хэлдэг те би миний хувьд одоо Tyrion бол өөрөө хамгийн ухаантай хүн гэж би өөрөө ч боддог байсан. Гэтэл үгүй байжээ. Cersei тэтгэнэ гэдэг бол байж боломгүй зүйлээ гэж хэлээд өнгөрж байгаа бас харагдсан. За Cersei гэснээс мэдээж юунд King's Landing хотод бол Cersei, The Mountain, Sir Gregor Clegane за тэгээд хин Qyburn эдэр бол тэнцээ зогссон бөөнөрөө юу хүлээж байгаа. Euron Greyjoy-ын одоо арим эрхийг хүлээж байгаа. За Euron Greyjoy-с гадна төрөнд дурдсан Golden Company эрхийг бол хүлээгээ зогсож байгаа хэсэг бол гарч байгаа. За энэ дээр бол бас нэг анзаараагүй хурдан өнгөрч магадгүй хэсгүүдийн нэг юу вэ гэхээр Qyburn одоо Hand of the Queen те хатныгаар. За хатныгаар хин Hand of the Queen Cersei дээрээд одоо terrible news буюу одоо аимшигтай мэдээ байна. Ингээд аимшигтай мэдээ хүргэж байгаа одоо харамсалтай байна. Хан нурсан байна. Тэгээд өгтлүүдийн айран болол ханыг ингээд нэвтрээд нураагаад гараад ирсэн байна гэж хэлсэн чинь уул нь бол яг Qyburn-ийн сэтгэл хөдлөлгөөн дээр бас тэнцээ нэлээд санаа зовсон айцтай байгаа мэдгэж байгаа. Гэтэл Cersei бол өөдөөс нь good тэгээ те сайн байна гэдэг. Тэгээд цаашаа яваад гэж байгаа нь харагдаж. Тэгэхээр Cersei нэг бол одоо бүр Mad Queen гэж бас дурдаад байгаа фэнүүдээс яриад байгаа бүр тэгэж галзуурсан уу эсвэл үнэхээр итгэлтэй байна уу? Одоо энэ Golden Company одоо өөрт нь туслана. Euron Greyjoy өөрт нь тусалж энэ дайнд ирэх одоо Great War те энэ агуу дайнд бол өөрт нь давуу талыг авчирна гэдэгт итгэлтэй байна уу гэдэг нь бол бас дараагийн ангиудаас харагдах гэж бодож чинь тэр бол маш сонирхолтой. За тэгээд мэдээж Harry Strickland тэгээд шин дүр орж ирж байгаа. За Harry Strickland бол Cersei-тэй ярихдаа бол за ингээд өөр юм чин төлөө зүтгэхэд бэлэн байна гэсэн. Гэхдээ ганц юм нь Cersei бол бас хүлээж ирсэн юмнуудын нэг бол юу байсан? Заан байсан. Заантай айрам ирнэ гэж найдажсэн. Тэгсэн чинь Harry Strickland заан бол байхгүй. Заан бол одоо тулаан дээр бол гайхамшигтай амьтад. Гэхдээ бид нарт бол одоо төв алгасч далаагаар авчрах боломжгүй гэсэн хэсэг байсан. За тэрийг бол манай үзэгчд маань бол одоо дэлхийд дайрах үзэгчд маань аль хэдийн янз бүрийн мем болгоод инээдтэй хөгжилтэй зурглалууд болоод одоо заан л авчрах байсан, заан л байх хэрэгтэй байсан ингээд инээдтэй айгу гоё одоо мемнүүд болгоцсон байлээ. Манай эвлүүлэгч маань одоо энэ хэсгээр оруулах гэж бодож чинь бас инээдтэй зурглалууд бас байлээ хөгжилтэй. За тэгээд Euron Cersei 2 бол бас тэгээд цаашаа 10 жилийн ажил болоо явчихж байгаа. За тэгээд тэрнээс гадна бол Bronn энэ жир маш сонирхолтой хэсэг байсан. Qyburn Bronn-тай уулзаад Bronn-ыг бол за ер нь товчхон ярихад Bronn-ыг бол юу яаж байгаа. Jaime Tyrion 2-ыг одоо явж одоо алуулах ерөнхийдөө тий хөнөх одоо даалгавар Cersei хинээр давжуулж Qyburn-аар гараа одоо хатны гараараа дамжуулж ийм даалгавар өгсөн. За энэ бол маш сонирхолтой хэсэг байсан. Тэгэхээр Bronn маань бол яг энэ дээр ямар шийдвэр гаргах вэ? Хойд нутаг руу Bronn явж таарахаар юм шиг байна. Юу болох вэ гэдэг маш сонирхолтой. За номон дээр бол Bronn нэлээд жижиг дүр байдаг. Гэхдээ цуврал дээр бол Bronn фэнүүдийн дуртай дүр босоор ирсэн учраас одоо ингээд дүр нь ач холбогдол нь томроод яваад байгаа. Тэгэхээр энэ том одоо бүлэг маань дуусгаад ийм их юм болж хахад Bronn дээр ингэж тусад нь үйл явдал зохиол анхаарал хандуулж байна гэдэг бол Bronn-ы одоо адал явдал хэсгүүд маань бол энэ бүлэгт нэлээд ач холбогдолтой байх болоо гэж бодож байна. За дээрээс нь бас инээдтэй үзэн үзэгчд маань бол мэдж байгаа тодорхой хэмжээнд бас инээдтэй хэсэг байсан. За тэгээд Theon Yara-тай хэсэг гарч байгаа. Yara Theon Greyjoy маань их чигээ аварсан хэнийг Euron Greyjoy Cersei-тэй тэнцээ өөр ажил хийж байгаа хоорондоор Theon Yara-г бол их чигээ аварж амжсан байгаа. За тэгээд авраад явсныхан дараа бол Theon би чамайг хаашаач явсан.
чамтай хамт явна. Чи бол миний хатан гэж хэлсэн боловч Яра бол Тионыг ойлгож байсан учраас Тионыг бол Winterfell руу явахыг зөвшөөрсөн байгаа. За тэгээд Тион маань бол дараагийн анги дээр Winterfell руу одоо Jon, Daenerys, Sansa, Tyrion бүгдээрэн дээр нь ирнэ гэж ойлгож байна. Мэдээж энэ том тулаан дээр бол жоохон ч гэсэн хувь нэмэр оруулахыг хичээх бах гэж бодож байна. За тэрнээс цаашаа үргэлжлүүлээд Jon, Daenerys хоёрын хэсэг явж байгаа. Jon, Daenerys-ийн хэсэг дээр бол тэр хоёр юу яаж байгаа? Одоо хамгийн гоё хэсэг юу байсан бэхээр Tyrion, Varys тэгээд хин 3. Tyrion, Varys Davos Seaworth 3 маань бол хин хоёрыг Jon, Daenerys хоёрыг хараад ярилцж байгаа хэсэг ба. Тэрэн дээр бол айгүй гоё яриа өрнөсөн. Юу вэ гэхээр залуухан байна да гэж харж байгаа баягийн юм сонирхолтой яриа бол өрнөсөн. Тэр хэсэг диалог маш гоё байсан. Тэр гурвын хоорондын харилцаа бас гоё байсан. За тэгээд тийчнээс үргэлжлээд бол Jon, Daenerys хоёр цаашаага алгуун дээр очиод Rhaegal гэж луу байгаа. Одоо Rhaegar Targaryen-ийн одоо нэрээр одоо ахынхаа нэрээр Daenerys нэрлсэн юм луу байдаг. Нөгөө луу нь одоо амьд үлдсэн луу. Одоо Drogon өөрийнхөө хүнд луунаас гадна луу. За тэгээд тэр лууг бол Jon энэ анги дээр анх удаага унсан. Ерөнхийдөө энэ талаар таамаг бол маш их байсан. Бидний трейлер тайлбар контент дээр бол ярилцж байхад энэ хоёр луу нисэж байгаа хэсгийг бол яг Jon, Daenerys хоёр луу унаад нисэж байгаа. Тэгээд компьютер хасцсан байна гэж бол маш их ярьжсэн. Тэгээд тэр бол үнэн болж таарлаа. Тэгээд бас Jon-ыг анх удаа луу одоо унж нэгсгийг бол бид нар харлаа. Тэгээ энэ бол бас сонирхолтой хэсэг байсан. За тэгээд тэрний дараагийн бас том эргэн уулзалтуудын нэг бол Arya, Hound, Gendry 3. Одоо Arya, Gendry, Hound хоёртой уулзсан. Hound буюу Sandor Clegane-тэй уулзсан хэсэг бол бас гоё байлаа. Тэгээд Hound-тай эргээд уулзж байгаа нь бол миний бодсноос илүү одоо хүүтэн бас уур амьсгалтай байсан надад бол сонирхолтой санагдсан. Ягаад тэгэхээр 7 дугаар бүлгийн 7 дугаар анги дээр бол Brienne of Tarth Brienne хин хоёр одоо ярьж хахад хоорондоо Clegane Hound хоёр хоорондоо ярилцж байхад бол Arya-г хинээр ч хамгаалуулах шаардлага болсон байна гэх нэг тийм аав ээж хоёр нь бахархаж ярьж байгаа юм шиг тийм инээдтэй хөөрхөн хэсэг байсан. Гэхдээ энэ дээр бол бас арай жоохон хүүтэн харьцаатай өнгөршиг болсон. За тэгээ мэдээж Gendry-тэйгээ бол 3 дугаар бүлгээс хойш анх удаага уулзсан. Gendry-ийн хоёрыг хоорондоо бас нийлэхгүй гэдэг одоо юу бол таамаг бол маш их байдаг үзэгч дунд. Тэгээд энэ хоёр уулзалтын хэсэг бол айгүй хөөрхөн байсан. Gendry нөгөө нэг Milady гээл тоглолтгоороо явуулаад байсан. Тэгээд энэ удаад зөрүүлээд Arya бол бас тоглоомор одоо би бол чиний таньдаг цорын ганц баян охин байна гэдэг тийм тоглоомоор бас хөөрхөн юм ярьж исэн. Тим хэсгүүд бас байсан. Тэгэхээр энэ бол бас гоё сэтгэлд дулаацсан гоё хэсэг байлаа. Тэгээд тэрний дараагийн хэсэг бол нэлээд хүнд хэсэг. Хөөрхөн хөнгөн ихлээд хүнд босон ийм хэсэг байна. За тэр юу вэ гэхээр Daenerys хин Jorah хоёр бол Jorah-гийн одоо Grayscale өвчнөөс одоо амийг нь аварсанд талархахын тулд одоо талархах зорилготойгоор бол номын санд хинтээ Sam дээр манай Samuel Tarly дээр очиж байгаа юм хэсэг байсан. Тэгээд талархснаа илэрхийлсэн. Тэгээд талархлаа илэрхийлээд одоо зөрүүлээд би чиний төлөө юу хийж өгч чадах вэ? Одоо би талархснаа илэрхийлээд тэрний хариуд юу өсгөө гэсэн чинь манай Sam явж та. Манай Sam-аас өөр тийм хөөрхөн одоо зүйл хөсгөн байхгүй хөөрхөн юмтан юу гэсэн бэ гэсэн юм. Citadel-ээс хэдэн ном хулгайлцсан. Дээрээс нь гэр бүлийнхаа одоо сэлмийг аваад гараад ирсэн. Тэгээд тэрийг одоо уучлж болох уу гэдэг хөөрхөн нэг тийм хэсэг бол явж байгаа. За гэтэл тэр маань бол тэр яриа маань маш хүнд хэсэг рүү одоо шилжээд яасан бэ гэхээр мэдээж 7 дугаар бүлэгт бол Randall Tarly, Dickon Tarly буюу хиний одоо манай Samuel Tarly-гийн төрсэн ах аав хоёрыг бол мэдээж одоо өөрийнхөө төлөө зүтгэхгүй гэснийг бол одоо шийтгэж Daenerys маань бол шатаас одоо луун галаар шатаж алсан байгаа. Тэр бол маш хүнд хэсэг байсан. За тэгээд мэдээж энийг бол Sam маань маш хүндээр хүлээж авсан. Өөр ч юм одоо арга байхгүй. Тэгээд энэ хэсэг дээр мандаа таалагдсан юм юу вэ гэхээр энэ диалог хоорондын харилцааны одоо диалогийн зохиол бол диалог бол маш сайн бичигдсэн байсан надад санагдсан. Яг ийм хөгжилтэй инээдтэй хөнгөн зүйлээс яг ийм эвтэйхэн айгуу гоё юм хүнд хэсэг рүү ороод ингээд үдж хахад ингээд инээж байгаа хүнд болоо сүултээ бараг ойлгох нь холгүй. Зарим нэг үзэгч маань уйлсан ч байж магадгүй ийм хүнд хэсэг рүү орсон. За энэ хэсэгтэр бол нэгдүгээр диалог гоё бичигдсэн байсан. Тэрнээс гадна манай John Bradley West гэж жүжигчин байгаа. Samuel Tarly-гийн дүр тогсон жүжигчин. John Bradley жүжигчин маань бол энэ дүрийг маш гоёор бүтээсээр ирсэн мэдээж анхны ангиас эхлүүлээд тэрний анхны бүлгээс эхлүүлээд тэрнээс гадна бол яг энэ хэсэгтэр яг John Bradley жүжигчин ямар мундаг жүжигчин бэ? Энэ дүрийг ямар их сэтгэл хөдлөлтөөр одоо тэр гимгүүд цагаан тийм хөөрхөн хүүхэд шиг зан харин шин гээд тэрнээс одоо ах хоёроо алдснаа мэдээд гимшиж байгаа мөртлөө хатан гэж Daenerys-ийг давхар хүндэлж байгаа. Тийм их
одоо сэтгэл хөдлөл маш хэцүү байдлыг бол үнэхээр гоё одоо гаргасан байна гэж John Bradley жүжигчнийг бол энэ хэсгээр маш их үнэлсэн. За тэрний дараа бол мэдээж гоё нэг хэсэг бол хинтээ уулзж байгаа Брантаа одоо яг энэ сэтгэл хөдлөлд хэцүү болоод гарч ирээд явж байгаа Брантаа таарлаж байгаа. Тэгээ Бран бол биднэрт хугацаа бага байна. Яг одоо Johnny өөрийнх нь гарал үүслийг бол хэлэх хэрэгтэй. Би биш чи хэлэх хэрэгтэй. Яагаад гэвэл Samuel Tarly бол Johnny хамгийн их итгэдэг хүн учраас тэгж хэлэх хэрэгтэй гэж хэлж байгаа. За тэгээ мэдээж юу хэсэгт бол Winterfell-ийн бунханд бол John ганцаараа тийч одоо эмо царайлтаараа сууж байгаа. За тэр хэсэгдэр бол John химэн очоод Sam очоод за тэгээд Daenerys бас аавынх нь ахыг нь одоо хүнээс нь талаар бол ярьж байгаа. За тэрнээс гадна мэдээж яг Johnny өөрийнх нь одоо үндсэн яг одоо жинхэнэ үүсэл гарлыг нь бол хэлсэн. Юу вэ гэхээр ээж нь Lyanna Stark, Ned Stark-ийн дүү. За тэгээ аав нь бол Daenerys-ийн төрсөн том ах нь Rhaegar Targaryen одоо ханху байсан Rhaegar Targaryen юм аа. Тэгээ дээрэс нь хаан болвол одоо Rhaegar Targaryen бол өөрийнхөө одоо гүнжтэй байсан гэрлэлтэй бол цуцлсан Elia Martell-тэй гэрлэлээ цуцлаад Lyanna Stark-тай бол албан ёсоор гэрлсэн. Тэгээд тийм учраас одоо хэн болвол Jon Snow буюу Aegon Targaryen бол яг одоо хаант улсын 7 хаант улсын яг жинхэнэ одоо яг залгамж халаана одоо юмаа гэдгийг бол хин хэлсэн, сайн хэлсэн. Тэгээ тэрийг бол тэр яг тэр сцений явж байгаа яг хийсэн талаар бол яг одоо манай Game of Thrones цувралын яг үндсэн хоёр продюсер DB Weiss, David Benioff хоёр бол ярьсан байлээ л дээ. Юу гэхээр яг энэ бол бүтэн цувралын турш хамгийн том одоо мэдээллүүдийн нэг хамгийн том нууцуудын нэг байсан. Тэгээ энийг яг манай гол дүр нь өөрийнхөө талаар одоо мэдээллийг яг мэдэх хэсэг нь бол маш чухал байсан. Тэгээд энийг яаж хийх талаар бол маш их ярилцсан. Одоо гайхамшигтай одоо аятай сэтгэл хөдлөлсөн аятай эсвэл одоо манай уйлсан ч юм уу сэтгэл хөдлөлттэй хэсэгтэй ч юм уу янз бүрээр одоо бодож исэн. Гэхдээ эцэст нь яаж одоо хийхэр шийдсэн бэ гэхээр манай Jon Snow буюу Aegon Targaryen тоглож жүжигчин маань бол Kit Harington маш сайн жүжигчин. Дээрээс нь анхны бүлгээс хойш одоо бараг 10 жил жүжигчний чадвар маань бол маш их сайжирсан. Дээрээс нь дүрдээ улам одоо сайн орсоор ирсэн учраас ерөөсөө яг Kit Harington-ы одоо жүжигчний яг Jon Snow-ийн дүрийнх нь яг царайн дээр тулгуурлая. Тэгээд энэ жүжигчний энэ дүр маань бол яг энэ царайн дээр нь яг энэ их мэдээллийг яаж шингээхээ мэдгүй энэ олон юм болоод үхтлийн айрам ирээд тэнцээ Sansa-тай уулзраа олж ядаад Daenerys Sansa хоёр уулзраа олж ядаад ийм их хүнд байдалтай байхад нь дээрэс нь амьдрал нь тэр чигээрээ одоо тодорхой хэмжээнд худал байсан гэдэг ийм том. Дээрээс нь өөрөө 7 хаант улсын хаан байх ёстой байна гэдэг энэ их мэдээлэл бол яаж ингэхээ мэдгүй байгаагаар ингээд бүр сэтгэл хөдлөлөө яаж гаргахаа мэдгүй байгаагаар ингэж гой жүжиглж гаргасан гэж бол хоёр продюсер зохиолчд маань бол хэлсэн байлээ. Тэгээ тэр шийдвэр бол надад маш их таалагдсан. Яг тийм сүртэй хөгжим байхгүй, бага хөгжим багтай илүү сэтгэл хөдлөл дээр нь ингэж туулгарсан бол их таалагдсан. За тэр хэсэг бол мэдээж энэ цувралын хамгийн том одоо хэсгүүдийн нэг байсан, моментуудын нэг байсан. За тэгээд энэ дараагийн хэсэг бол манай Tormund Giantsbane хин Beric Dondarrion хоёр маань бол бас юуны Wildling буюу Free Folk тэд нартай цуг энэ House Umber гэж одоо гэр бүл байдаг. House Umber-ийн Last Heart гэдэг нэртэй цайз руу бол ирж байгаа хэсэг гарч байгаа. За энэ хэсэг дээр бол цайз нь сүрцэн байгаа. За тэгээд ороод явж байгаа энэ хэсгийн хамгийн одоо оргил мөч нь юу вэ гэхээр Ned Umber буюу Eddard Umber хүүхд одоо энэ House Umber-ийн лорд нь бол яг өмнөх хэсэг дээр бол гардаг. Энэ анги дээр тэгээд үхчихсэн байгаа хан дээр ингээд зоочгсон. Тэгээд энэ хэсэг дээр бол тэр одоо хүмүүсийг халаад тэр айгуу тийм хараад маш хүнд хэсэг байсан. Тэр хэсэг дээр бол ингээд хүмүүсийн биеэр ингээд ийм одоо хэлбэртэй ийм тэмдэг бол үүсгэчихсэн байсан. За энэ тэмдгийг бол одоо санах юм бол бас яг адилхан Game of Thrones цувралын хамгийн ихний бүлгийн хамгийн ихний ангийн төгсгөл дээр бол бас яг одоо Wildling өгтлүүдийн одоо цогцоор юм тэмдэг бас одоо хийцэн байдаг. Тэгэхээр энэ одоогийн байдлаар бол яг ямар утгатай вэ гэдгийг бол мэдээж хинч мэдэхгүй байгаа. Одоо үзэгч бид нар бол таамаг төвшүүлж байгаа. Гэхдээ энэ юуг илэрхийлж байгаа гэхээр ямар ч байсан White Walker-ууд болон Night King бол зүгээр юм одоо өгтөл биш юм аа, бодолтой, тактиктэй ийм одоо утга учиртай нэлээд ухаантай гэдгийг бол энэгээр бас давхар харуулж байгаа болов гэж бодож байна. За тэгээ энээр бол House Umber бол үүгээр маш одоо хойд нутгийн маш олон зуун жилийн түүхтэй маш том одоо гэр бүлүүдийн нэг House Umber
болол үүгээр ингээд төгсгөл болж байгаа гэдэг бол бас давхар харуулж байгаа хойд нутгийн маш том нэг юм гэр бүл төгсөж байна. За House Umber жоохон мэдээл өгье гэж бодож байна. Юу вэ гэхээр нэгдүгээр бүлгээс эхлээд бол Dolgion Umber гэж маш том дүр болол гардаг. Rob Stark-ийн бас итгэлт одоо том генералуудын лордуудын нэг болж гардаг. За түүний хүүн бол Dolgion Umber өгснээ дараа Small John Umber харин урвдаг. Харин урваад одоо Ramsay Bolton-ы талд болоорч Battle of the Bastards дээр бол одоо бутчуудын тулаан дээр бол Ramsay Bolton-ы талд бол тулалдаад нас барсан байдаг. Тэгээд Small John Umber-ийн хүүхэд бол яг энэ Eddard Umber буюу Ned Umber байсан. Хөөрхөн амтан тэгээд саяны анги дээр одоо ингээ мөнх хэсэг үзүүлээд тэгээд Umber-ийн гэр бол үүгээр төгсгөл боллоо. За тэгээд төгсгөлийн яг энэ ангийн маань одоо төгсгөлийн эхлэл болж байгаа 8 дугаар бүлгийн эхний ангийн маань төгсгөл дээр бол манай Jamie би одоо дандаа Манай гэж яриад байгаа тэр зарим гайхаж байгаа бас тэгээд найзтайгаа ярьж байгаа тэгээд сурцсан байна уучлаарай. За Jamie Lannister бол энэ дээр Winterfell ирээд яг тэнцээ ингээд Winterfell-ийн уур амьсгалыг мэдрээд ингээд харж байгаа хэсэг бол гарч байгаа. За тэгээд тэр хэсэг дээр бол яг өмнө нь харцсан байсан хэсэг байгаа. Тэрэн дээр юу вэ гэхээр Bran бол хинт хэлэхдээ хинт Samuel Tarly хэлэхдээ гадаа юу хийж сууж байгаа юм бэ гэсэн чинь би I'm waiting for an old friend гэж хэлсэн. За энийг монголоор орчуулахаар бол хуучин найзыг хүлээж ийн гэдэг, хуучин найзаагаа хүлээж ийн гэсэн бас нэг хуучин танилыгаа хүлээж ийн гэсэн утга илэрхийлж байгаа. Энэ дээр ямар утгаар вэ гэхээр илүү хуучин танилыгаа хүлээж байна гэсэн утгыг бол илэрхийлж байгаа гэж ойлгож байна найз гэхээс илүүгээр. За тэгээд Bran бол мэдээж Jamie хараад энэ хоёр маш одоо юм олон утга, олон жилийн одоо сэтгэл хөдлөлийг илэрхийлсэн юм бие биенлүгөө ширтсэн хэсгээр бол дуусч байгаа. За тэгээд мэдээж манай үзэгч маань сайн санаж бас яг адилхан эхний бүлгийн анхны ангийн яг төгсгөл дээр бол Jamie Bran-ыг одоо тэр цамхагийн цонхоор түлхэж унгаагаад тэнчэнээс хамаг үйл явдал маань бол хамаг энэ том зохиол маань бол улс төрийн даваан одоо энэ үйл явдал маань бол эхэлдэг. Тэгэхээр тэрнтэй бол яг адилхан дууссан. За тэгээд дараагийн ангиуд маань бол дараагийн ангид маань маш олон үйл явдлууд болно. Одоо Tormund, Beric Dondarryn хоёр маань бол бас ирчих бах. Theon ирэх бах. За тэнцээ King's Landing юу болох нь маш олон сонирхолтой үйл явдлууд бас болох нь дараагийн ангиудыг бол тэсэн ядан хүлээж байна. За тэгээд Game of Thrones-ийн дугаар болгоныг бол бид нэр X-35 нэвтрүүлгээрээ ревю хийж хүргэнэ та бүхэнд. Тэгэхээр X-35 нэвтрүүлгийн дараагийн дугаар болгоныг үздэхээр бас энэ нэвтрүүлэг маань YouTube дээр тусдаа бас орж байгаа. За харин энийг тусдан ревю хийх боломжийг олгож байгаа хамтран ажиллаж, ивент тэтгэн хамтран ажиллаж байгаа Cannes Lounge-ийн хамт олондоо талархал илэрхийлье. Cannes Lounge маань бол кино урлагийн ивент одоо дэмжиж кино урлагаар одоо маш гоё уур амьсгал бүрдүүлсэн гоё үйлчлэгээтэй ийм гоё газар байгаа. За тэнцээ бол маш гоё 7-1 дууралттай кинотеатрын одоо хэмжээний дэлгэцтэй ийм гоё кино өрөөтэй тэнцээ бол кино үзэх боломжтой. Монгол уран бүтээлчд маань бол киноныхоо бас одоо тест үзэрийг хүртэл тэнцээ маш олноороо хийж байгаа юм бэлээ. Тэгээ бид нар ч гэсэн тэнцээ бас тодорхой хэмжээнд яваандаа доктортой ийм гоё одоо кино ивент одоо тогтмол хийх одоо зорилготой ажиллаж байгаа. Тэгээ хамтран ажиллаж байгаа. Тэгээ дээрэс нь манай хамтран ажиллаж байгаа Cannes Lounge-д бол бид нэр нэгд өдөр болгоны орой, даваа гараг болгоны орой 21 цагаас Game of Thrones-ийн одоо маш гоё шинэ тухайн өдөр гарсан шинэ ангийн талаар маш гоё хийлэлцүүлэг, pop quiz, багаараа оролцох pop quiz тэмцээн, маш гоё шагналуудтай тэмцээнтэй ийм гоё үйл ажиллагаа бол бид нар 21 цагаас тогтмол хийж байгаа. Тэгэхээр үйл ажиллагааны талаарх мэдээлэл авах юм бол та бүхэн Cannes Lounge-ийн хамт олонтой эсвэл манай одоо юугаар суугуудаар 88 80 20 75 гэсэн утсаар эсвэл Rusty Talks утсаар эсвэл Cannes Lounge юм одоо утсаар холбогдож мэдээлэл авч болно. За тэгээ Cannes Lounge маань бол Home Plaza-гаас зүүн тийш яваад байдаг Олимпийн гудамжийн Олимп Плазагийн 2 давхад байрладаг байгаа шүү. Тэгэхээр мэдээллүүдийг бас нэмж авцаагаараа хамтарч ажиллаж байгаа бас Romano брэнд тэгээд SBN телевизийнхаа хамт олон баярлалаа. SBN телевизээр гарч байгаа X-35 Movie Talk нэвтрүүлгийнхаа дараагийн дугаараар уулзцгаая баяртай. Нэвтрүүлгийг дэмжин ажлагч Romano амьдралдаа тоглолт хий.